богд гэгэнийг монголчууд тойрон хүрээлж ингээд манжаа иргэшээлс гарах энэ тэмцлийг зохион байгуулж ялтан төрүүлсэн. Одоо Монголын төлөө цохилго зүрхтэй Монгол хүн болгоны хувьд бол бахархан тэмдэглэдэг, баярлдаг тийм өдөр. Тэгээ богд маань бол урт наслахтай л гэж бодож байгаа. Тэгэхээр манай түүх хүчлэгт одоо Монгол орон манжид эзлэгдээд дагаар ороод 200 гаруй жил болсон энэ түүхийг түүх хүчлэгт их олон янзаар тэмдэглэсэн. Манжийн колони байсан. Манжийн даралт байсан. Манжийн иргэшээлт байсан. Гэх мэтэр маш олон янзаар томьёолсон баг. Тэгэхээр сүүлийн үеийн судалгаагаар бол бид бол одоо манжийн иргэшээлийн үе Монгол орн гэж ярьж бичдэг болцсон байгаа. Колони бол байгаагүй. Тэрийг бол баттай хэлж бол. Яагаад гэхээр одоо дагуул буюу төшмөг маягийн улс байсан гэдэг юм байр суурин төрөж байгаа. Яагаад гэхээр Монгол орныг манжнаар эзлэн төрөмгийлсэн дагаар монголчууд дагаар орсон боловч ямар нэгэн хядлага явагдаагүй. Дээр нь Монгол ноёд хуучин хэрглэж байсан хууль суртал хэв заншлын хүрээнд одоо өөрийнхөө хамжлага артаа захирч ийсэн. Улс төрийн хүрээнд бол мэдээж Монголын одоо дээд эзэн нь бол Манжин хаан байсан. Дунд баг төвшөнд бол үндсэндээ монголчууд захирч байгаа шүү дээ. Тийм учраас Манжин даралт байсан уу юу гэдэг асуудал бол тийм юм байхгүй. Манжин иргэшээлт байсан. За энэ иргэшээлээс үндсэндээ 1911 оны 12 сарын 29-нд тусгаарлаж бүрэн эрхтэй улс гэрээ байгуулсан. Богд гэгэнийг Монгол улсын эзэн шашин төрийг хосон барагч хаан ширээн өргөмжилсөн. Өөрөөр хэлбэл 20 дугаар зууны ихэнх үед дэлхийн улс төрийн газрын зураг дээр цоо шинээр Монгол улс дахин мэдлэн бий болж байгаа ийм үйл явдал. Тийм учраас энэ үйл явдлыг бол одоо Монголын төлөө цохилго зүрхтэй Монгол хүн болгоны хувьд бол бахархан тэмдэглэдэг, баярлдаг тийм өдөр болгодог. Үндсэндээ санжаагаар 2007 оны орчим байна уу анх тэмдэглэлт өдөр болгоод тэгээ 11 онд бол тэмдэглэлт баярын өдөр болгож бүх нийтээр амардаг ийм эрх зүйн зохицуулттай болсон. Тэгээ энэ өдөр бол манай тусгаар тогтнолын өдөр. Яг нь манай одоо хуулийн дээр бол үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргийн одоо мандуулсны өдөр гэдэг байдлаар томьёолсон. Тэгэхээр яг энэ хуулийг бол хэрвээ дахин нэмэлт өөрчлөлт орох ийм нөхцөл үүсэх юм бол ер нь тусгаар тогтнолын өдөр гэж шууд заагаад явчих зохимжтой гэж боддог тийм. За 1911 оны хувьсгалыг одоо удирдсан хүмүүсийн талаар бол манай төгсчдийн дунд бас одоо санал зөвлөлтөн байна. Тэгээ богд гэгээн бол үндсэндээ оюун санааны лидер. Богд гэгэнийг монголчууд тойрон хүрээлж за ингээд манжаа иргэшээлс гарах энэ тэмцлийг зохион байгуулж ялтан төрүүлсэн. Богд гэгээний одоо амьдрал бол их сонирхолтой, зөрчилтэй, чимшиг. Тэгээ энэ хүн бол үндсэндээ төв түн штэ. Тэгсэн атлаа Монголын одоо тусгаар тогтнолын төлөө эцсийн хөрөнгөл явсан. Олон одоо цагийн хугацаанд хувирахгүй зүтгэж явсан. Ийм төрлийн зүтгэлтэн. Манай одоо төрийн түүхэнд хаан засаглалын хамгийн сүүлийн хүн. Тий. 1921 онд хэмжээт хэрэгтэй хаан болсон. Хэмжээгүй хэрэгтэй хаан байж байгаа хэмжээт хэрэгтэй хаан болж ирсэн. Маш олон энэ түүхийн хугацаанд донд өөрийн төв байр суурьаа бол чихж барьж ирсэн энэ төрлийн зүтгэлт. 1924 онд 8 дугаар богд Живцсан дом бодогчаан часны дараа богдын хойд дүрийг залгах тухай асуудал босч ирсэн. Тэгээд Ялбаг гэдэг газар төрсэн Цэнчэв гэдэг хүүхний одоо хүүхд бол 9 дугаар богд юм а гэдэг юм асуудал яригдсан. Тэгээд намын хурлаар ч гэсэн энэ асуудал нам улсын их хурлаар богдын хойд дүрийг хэрхэх вэ гэдэг асуудал. Тэгээ маш тийм сонирхолтой шийдвэр гаргасан. За одоо жирийн хүн бол богдыг одоо өргөмжлөхийг мэдэхгүй, Далай ламаас мэдэх ёстой. Тэгээ далай одоо төвд рүү тусгай хичээл хийсэн. За
энэ тэр 9 дугаар богдоор өргөмжилсэн тэр хүний хувь заяа бол эмгэлтэй дууссан. Далай ламаас бол хариу өгөөгүй. Тэм учраас бол албан ёсоор 9 дугаар богд гэж тооцдоггүй. Төвдөд 9 дугаар богдыг тодруулсан. За энэ богд маань бол Монголын бурхан шашны тэргүүн болж ерөнхийлөгчийн дээр болоод миний дараагийн дөрвөл Монгол газар тодорно гэдэг. Ийм гэрээс үлдээж за энэний дагуу үндсэндээ 10 дугаар богдыг оройн дээд одоо бурхны шашны оройн дээд гэж заллаа штэ. Тэгэхээр бид өөрийн бурхан шүтэнтэй. Өөрийн итгэл үнэмшилтэй. Энийг одоо залж авч явах утгатай болж байна гэдэг бол монголчууд оюун санааны хувьд эвлэлтэн нэгдэх ийм түүхэн боломж. Тэр агуулгаараа бол би одоо 10 дугаар богдын хөргийг харахаар надад их сайхан санагдав. Тэгээ богд маань бол урт наслахтай л гэж бодож байгаа. Мэдээж энэ зүйл зарим улс таагүй хандж байгааг нуух. Аргагүй. Тийм байгаа. Ер нь бол бурхны шашныг мөн чанараар нь авч үлдсэн. Бас бол умардын шашин гэж нэрлэдэг байгаа. Монголын шашин. Монголоос түгэн дэлгэрнэ. Тэгэхээр өөрөөр хэлбэл бурхны шашныг мөн чанараар нь авч үлдсэн одоо номын хутагтууд суларсан үндсэн том өх манлай газар бол халах Монгол байхгүй. Тэгэхээр энэ халах Монголд алхын шарын шашны тэргүүн 10 дугаар богд тодорно гэдэг бол маш чухал түүхэн үйл явдал. Богдын дүрээр үндсэндээ ангадугаар богд ба 2 дугаар богд бол монгол хүн байсан. Тэрнээс хойшх нь бол дандаа төвдгөн байжгаад 10 дугаар богдоор бол сая монгол хүн тодорлоо шүү дээ. Тэгэхээр энэ бол бидний бол том завшаан түүхэн боломж гэж би харж байгаа. Тийм. Иргэн хүнийхээ хувьд шүү дээ. Энэ бол судлаачийн хувьд биш. Иргэн хүнийхээ хувьд бол хэлэхэд бол би ийм итгэл үнэмшилтэй байгаа. Соёлын өвийг одоо хадгалж хамгаалах асуудал бол төрийн нэг чухал үүрэг. Гэтэл үндсэндээ одоо Улаанбаатар хотод хуучин цагийн одоо түүхийг харуулах тийм соёлын өв бага болдож штэ. Ихэнх нь одоо газар төртөд байхгүй болчихж байгаа. Тэгэд энэ цаг хугацааны одоо урсгалд элэгдэд байхгүй болчихж байна. Тэрийг бид яг хамгаалах хэрэгтэй. Гэтэл тэрийг хаяад зоосны нөхөр хараад байгаа байхгүй. Хүн ирээд үзье гэхэд энэ ширэнгийн шугуу үзэхгүй шүү дээ. Хотод музей үзнэ. Танаа хаан ямар газар ажил төрж ирсэн үзэж хамалж байгаа байхгүй. Тэр чинь бид яаж энэ түүх тоохгүй. Богдын хөрөнгийг хураагаад 3 хуваагаад нэг хэсгийн эрүүл мэндэд тэгээд айрамд ингээд зарцуулсан байхгүй. Хамаг юм байхгүй болсон. Гэтэл одоо жүгдрийн зурсан зураг мургаас харахад бол богд гэгийн чинь бол зоо парктай байх шүү дээ. Өөрөө маш том одоо заамтай. Зааны нэрхүүгээс одоо хойноос хөлөөр нь оруулж ирсэн. Тэгээд тэр заам хүрээнд орж ирээд яг богдын өмнө нугараад унсан циркийн заам байхгүй. Нугараад унсан тэгээ одоо олон түмэн блэж гинэ. Үнэхээр манай богд гэгийн бол хутагт хүн байна. Тэгээд тэр зааны одоо нөмрөг тэр чин заан чин өдрийн хоол моолны бүр норомтой. Тэгээд тэр заан нүхсний дараа тэр зааны махын зарсан тийм зүйл баримтууд байдаг шүү дээ. Богдын заан гэдэг. Одоо энэ богд хааны ордон музейд богдын зааны юу байгаа шүү дээ. Тэр өмсгөл нөмрөг нь байдаг шүү дээ. Тэр богд бол бас их тийм сониуч хүн байсан. Тэр Артур зууны ихэр үстэй юм. Хүрээгээр дайрсан олон улсын нэг автомын ралли явагдаад техниктэй байж байгаа. Бүр тэр үед ил цагтл магтл богдын хөрөг мөрөг гарч ирсэн шүү дээ. Тэр богдын өвийг бид судлах юм бол бас үнэхээр сонирхолтой зүйл гарч ирнэ. Тийм учраас тэрийг одоо өөрийнх нь онцлогийг нь хадгалаад төрөөс хамгаалтанд аваад тэгээд хатгалж явах хэрэгтэй. Олон дурсгалууд байхгүй болж шүү дээ. Гэтэл өөр газруудад тухайлбал яадаг вөхөр сэргээж босгоод ард нь залгаад хийчихдэг. Одоо тухайлбал би Германы Потсдамд очижсэн. Юунд? Дрезденд. Дрезден бол хамгийн их бөмбөгийн төрсөн хот байхгүй. Тэгэнгүүт хуучин ийм байсан гэдгийг харуулад
Тэгээд дээр нь сүмээ барьсан байгаа байхгүй шинээр. Тэгээд тэр нь музей болцсон. Жуучтай мөнгийг саадаг тийм газар болж байгаа байхгүй. Тийм жишээ бол мянга хэлж болно шүү дээ. Тэр бид бол соёлын өвдөө ер нь бол хүндэлтэй хандах хэрэгтэй байхгүй. Үнэхээр л одоо юугээрээ гоёхын түүхээрээ гоёх гэж байгаа бол тэр өвөөрөө гоёх гэж байгаа бол тэрийг хадгалж хамгаалах хэрэгтэй. Улс тэрэнд мөнгө зарцуулах хэрэгтэй байхгүй. Яг энэ дээр саналаа хэлэхэд бидэнд нэг тийм эвент хэрэгтэй байна. Цагаан сараар бид нар ингээд золгож байгаа байхгүй. Хадгаа бариад ингээд ахмад настай чулдаа золгоод. Тэр хүмүүсийн одоо ойл санамжинд бол одоо хүүхдүүдийн ойл санамж юм. Энэ өдөр бол золгодог өдөр. За одоо шинэ жил болох гэж байна. Шинэ жил бол гацуурм одоо гаргаж ирээд чимээд ингээд нэг бодиттой зүйл байгаад байгаа байхгүй юу? За юудгийн төрийн далбааны одоо өдөр гэвэл далбаагаа мандуулаад. Тэгэхээр энэ 1911 оны 19-ээр орсон тусгай тогтнолоо тэмдэглэж байгаа бол бидэнд нэг ийм цоо шин бүтээгдэхүүн гэдэг юм уу те? Хэрэгтэй байна. Тэгээ энийг одоо иргэддээ санал болгоод тэр зан үйлийг хийдэг. Тэгхийн бол энэ одоо өдрийн ач холбогдол, ойл санамж хүмүүсийн дунд илүү тод томроо үлдэж чадсан гэсэн бодолтой байдаг. За зөвхөн яг ямар одоо бүтээгдэхүүн хийх вэ гэдэг асуудлыг бол мэдэхгүй. Тэн дээр бол мандаа иргэд санал бодлоо оролдуулах хэрэгтэй байна. Тий. Нэг битүүн шүлээс уудахаас тий. Тий, нэг тийм юм болсон шүү дээ. Тэгэхээр энэ бол зүгээр тийм инээдэн болоод өнгөрч байгаа байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ бол жижиг асуудал байгаа байхгүй. Тэгэхээр илүү тийм том хүрээтэй. Шинэ жилийг бол бид одоо жишээ болгож болж шүү дээ. Сүлд модоо гарангууд шинэ жил боллоо. Хүүхдүүд баярлдаг, хүлээдэг. Тэгвэл 12 сарын 29-нд ямар зам үйл байгаа. Тийг бодох хэрэгтэй. Тэгхийн бол энэ өдрийн одоо учрыг олон түмэн түгээн таниулах сурталчилахад их том тус болно да. Тэгээ тэгээд иргэд нь хэвшил болгодог. Ингээм бол одоо нөгөө түүхэн ойл санамж их тод үлдэж байгаа байхгүй.